За сайн байцгаана уу, биднийг үзэж сонсож байгаа нийт үзэгч, сонсогч та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн зочноор шагшаа компани захирал. За бизнес тренер Наран Туягчигээ би бас урьж оролцуулсан байгаа. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Бас урилга хүлээн авч хүрэлцээрсэнд баярлалаа. За баярлалаа. Өөрийнхөө нэвтрүүлэгт намайг урьж оруулсанд бас их талархаж байна. Баярлалаа. За тэгэхээр Наран Туягч маань бас өөрийгөө нэг сайхан танилцуулаач те. За би өөр эмч мэрэгчлээ. 97 онд анагаахыг төгссөн. Анагаахын их сургууль гэж хэлсэн тухайд анагаахыг төгссөн. Төгсөөд ерөөсөө хувийн бизнесээ эхэлсэн. Хувийн бизнесийн талбар дээр 23 жил ажиллаж байна. За хувийн хөгжил хөгжлийн болон сургалт тавих арай нэг ондоо чиглэлээр орж ирээд 12 жил ажиллаж байна. Тэгэхээр бизнесээ бас тодорхой хэмжээний өөрийн багахан юм туршлагыг бас бий болгоцсон байгаа. Наран Туягчийн хувьд бол би бас мэднэ л дээ. Миний хувьд бол их тийм хүндэлдэг, бас их даган дуурайдаг эмэгтэйчүүдийн бол нэг байдаг. Тийм учраас бас таныг өнөөдрийн өөрийнхөө зочноор урьж оролцуулсан байгаа юм л да. Таныг анх би MLM бизнес буюу те бидний ярьж хэлтгэр сүлжээний маркетингаар явдаг энэ бизнесийг хийдгээр нь би бол анх танилцаж мэдчихлээ. Тэгээд хамгийн гол нь өнөөдрийн бидний ярилцах байгаа сэдв маань тууштай байдал болон манлайл гэсэн сэдвээр ярилцах гэдэг юм. Одооноос би ингээд бодоход бол одооноос 12 жилийн өмнө сүлжээ гэдэг энэ үг бол бас монголчууд төдийлөн бас сайн ойлголт муутай байдаг байлаа. Сүргээр ихвчлэн хүлээж авах хандлага бол их байсан тий. Тэгэхээр та яагаад ер нь өдий болтол ингэж энэ зүйл юм тууштай байж нугарахгүйгээр те өдий хотол ингэж явсан бэ гэдэг бол надад бас их асуулт сонирхол байна л да. Тий. За баярлалаа. Үнэхээр сайхан асуулт байна. Тэгээд хүмүүс тэгж асуудаг юм л да. Ингээл шууд шүлжээ гэж сонсоод бараг ингээл шүлжээний бизнест айгу дурлал ороод ирсэн юм уу гэж ингэж анх тий харж асуудаг байхгүй. Тэгэхээр анхандаа бол яг тийм процесс байгаагүй л яг л нөгөө айдас байдаг гэсэн. Яана би шүлжээ гэдэг зүйл рүү би ороод ирлээ. Шүлжээний бүтээгдэхүүнийг би хэрэглээд эхэллээ. Одоо хүмүүс надаас авал юу гэж хэлэх үү? Надаас янз бүрийн юм шаардвал би юу хүү? Би шүлжээчин гэж хэлэх үү ч гэдэм үү те? Өөрөө би эмч хүн. Тэгээд хувийн бизнестэй тухайн үед ч одоо 2008 он гэдэг чинь 11 жил хувийн бизнес эрхэлсэн байсан тэр үе яахгүй юу? Тэгээ анх бүтээгдэхүүнийг хэрэгжилж эхлээд үнэхээр энэ дурлсан зөв юм байдгийг нь олж харсан. За би бол яг энэ дээр заавал нэрийн дуртаал хэлээд авах шаардлага болов гэж бодож байна. Тэгэхээр бүтээгдэхүүндээ дурлаад нэгэн дурлаад эхлэхээр би бол зорилготойгоор бас энэ бизнесийг ингээ хийгээд явъя гэдэг юм шууд надад төрөөгүй л дээ. Зөв үр дүнгийн үзье, мэдчихье. Үнэхээр хүнд хэрэгтэй юм уу? Хүнд би хэлэхэд айцгүй байх нь уу? Үнэхээр хүний амьдрал нэг эрүүл мэнд нь үнэхээр сайн байх нүггүй юу гэдгийг бол нэг жилийн турш үндсэндээ би харж ажиллаж судалж өөрөө хэрэглэхээ хайж байгаа хүмүүст хэрэглүүлж үр дүнгээ мэдсэн байх нь. Тэгээ ингээд жилийн дараагаас яг надад бол яагаад болохгүй гэж яагаад би энэ нэрээ бизнес хийж болохгүй гэж гэдэг ийм бодол төрсэн. Энэ бодол яагаад төрсэн гэхлээр хувийн бизнесийг манайх мэдэн штэ хэцүү хүнд байдаг хувийн бизнест бол анхны хөрөнгө оруулалт хэрэгтэй. За магадгүй шууд байраа хөдөлж авсан бол байрныхаа бүр сайн байна. Түрээс төлн нийгмийн даатгал татвар тэгэл мэргэжлийн яналт тэгэл зөндөө олон шалгал юунууд ирдэг тэгэл дарамт айгүйх байдаг. Хувийн бизнес эрхэлсэн 12 жилийн дараа би миний мэдээллийн дагуу намайг үнэлж миний зөв зүйтэй өөрт хэрэгсэн үр дүнгийг хүн мэдэрч тэрийгэ дагаж мөн бонус гэдэг зүйл, урамшуул гэдэг зүйл орж ирдэг юм байна гэдгийг би олж харсан. Яг нэг жилийн хугацаанд. Яагаад гэвэл энэ нэг жилийн хугацаанд би бол хүнээс хариу нэхэлгүй зүгээр ярьдаг байсан. За тэрийг цөмөрө бүр тодруулаад ярил хүн сайхан зүйлээ ярьдаг юм байна. Би шүлжээ хийхгүй гэж өөртөө ингэж амлалт өгсөн мөртлөө яагаад энийг би хийгээд исэн гэхээр үнэхээр миний нөхөрт сайн үр дүн гараад ирэхэд би ярьдаг. Яна найзаа чиний юм биш тэгдэг биш гэдэг зүйлийг ярьж эхэлдэг. Хүн сайхан өсчөнд ороод нэг нэгэндээ
өршнийхээ талаар ярьдаг. Сайхан хоол, ресторанд орчоод ресторан рекламддаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан би тэгж ярьдаг гэсэн. Тэгэхдээ яг энэ бизнесийн мөн чанар нь юу байх вэ гэхээр миний амнаас гарсан үг болон буцаагаад намайг урамшуулдаг юм байна гэдгийг би бүр жилийн дараа одоо тий үйл ажиллагаа тий одоо ажиллах жоох ярьж хэлж хэлснээс хойш би бас болж хэлснийг өөрөө анзаарч мэдээд ингээд энэ тогтолцоог нь аюул сайн сонирхоод судлаад тэгээд орж ирсэн байна шүү дээ. Тэгэхээр одоо яг энэ бизнесийг анх эхлэх одоо тууштай байх яагаад тууштай байсан бэ гэдэг энэ зүйлийг асууад байна тий. Тэгэхээр миний хувьд бол эмчнэр аюух тийм шинжээч нар гэдэг аахгүй. Ингээд яг баталгаатай юу, яг нотлоготой юу, яг ингээд туршилт нь орсноо ч гэдэг юм уу. Тэгэхээр миний хувьд бол яг би бүтээгдэхүүн дээр нь шалгуур тавьчихсан. Компанид нь шалгуур тавьсан. Маркетингд нь шалгуур тавьж иж ингээд би энэ яагаад болохгүй гэж бас тэ нэмэлт орлого байдлаар би ажиллаж болох юм байна гэдэг ийм зүйлийг олж харсан байна шүү дээ. Тэгээд тэр хугацаанаас хойш одоо 12 жил өнгөрсөн байна л та. Тэгээд 12 жилийн хугацаанд би эхэндээ бол мэдээж бүтээгдэхүүнэнд нь дурлсан, дараа нь орж ирдэг мөнгөнд нь дурлж гисэн. Одоо сүүлдээ бол би хувь хүний хөгжил агуу явагддаг юм байна. Хүн өөрөө өөрийгөө олж хардаг юм байна. Өөрөө өөрийгөө нээдэг юм байна. Яг тэр энд чинь маш олон хүнтэй харьцдаг. Янз бүрийн одоо боловсрал, мэдлэг, чадвар тий оюун ухааны байдлын хувьд те ямар төвшин байна гэдэг хүмүүс орж ирнэ штэ. Бүр сэтгэлийн хүртэлтэй хаттай юугүй юу гэдэг ийм хүмүүс орж ирдэг. Тэгэхээр энэ болгонтой ажиллаж эхлэхээр мэдээж би илүү нэг алхам дээр байхгүй л бол те илүү их оюуны хувьд чадaltaа тэнхээд сэтгэлийн хувьд те хүмүүсийг бас давай чи чадна штэ гэж урам зориг өгдөг ийм л байхгүй бол те энэ бизнес бас тийм амар бизнес ш. Энэ салбар бол тийм амар ш. Тэ арчигдах юм юу байдаг ахна шүү дээ. Би бол таныг одоо юу гэх юм баг хүний одоо тий судал талаас нь гэх юм уу тий зан ааш ер нь бол хүнтэй ажилдаг бизнес л гэж би бол харж байгаа л да тий. Ер нь хүнтэй ажиллана гэдэг бол тийм амар зүйл бол биш. Хүн өөртөө ажиллах нэг өөр ямар нэгэн бүтээгдэхүүнийг тий ингээд одоо юу гэдэг янз бүрээр зарах, борлуулах бас нэг өөр тий. Яг нэг хүний одоо нөө мөн чанар сэтгүүтэй ажиллана гэдэг бол бүр айгүй тийм өөр төвшний ойлголт гэж би бол боддог л та. Тэгээд энэ дундаас таныг би айгүй тийм бас анализ хийх төвшөнд бас очсон болов тий. Одоо юу гэдгийг хүн гэдэг бол за ингээд айгүй сайхан ажиллая гэл ингээд ороод ирдэг. Эхний сардаа бол айгүй сайхан явж байгаа л хоёр дахь сараасаа юу гэдгийг ингээд шантрах ч юм уу ийм тохиолдол байдаг. Ер нь ямар хүмүүс тууштай байгаад байна, ямар хүмүүс нь илүү шантраад байна. Энд дээр та нэг ингээд нэг юм харсан зүйл бол байгаа хаа л гэж би бодож байна. За тэгэхээр тууштай байдал гэдэг маань ер нь одоо шүлжээний бизнес эрхэлж байгаа олон эмэгтэйчүүд байгаа шүү дээ. Шүлжээний бизнес эрхэлж байгаа энэ явцад надад юу анзаарсан гэхээр хүний яг зүрх сэтгэл рүү, мөн чанар руу, үнэт зүйлийн юу юм бэ гэдгийг нь олж нээж гаргаж тэр хүнтэй одоо нээлттэй байж үнэхээр юу гэдгийг өөрт нь мэдрүүлж чадсан тохиолдолд тэр хүн тууштай байд юм байна. Өөрөөр хэлбэл би яагаад энийг хийгээд байгаа, яах гэж хийгээд байгаа, юунд хүрэх гээд байгаа, яах гээд байгаа, эцсийн дүнд хэн болох гээд байгаа, тэг ямар байшинд амьдрах гээд байгаа, ямар машин унах гээд байгаа, тэг өөр хүүхдээ ямар сургууль сурах гээд байгаа гэдэг яагаад тэгээд яагаад энэ хамгийн чухал юм бэ гэдгийг мэдсэн тохиолдолд хүн тууштай байд юм байна. Зүгээр яг ойр зүрийн ингээд мөнгөн дээр те нэг юм за нэг ажиллага хажуугаар нэг хэдэн төгрөг олчихъя ч гэдэм үү те за нэг яг давхар хийгээд үзье ч гэдэм үү ийм тохиолдолд угаасаа тэр хүн удаан оршин байдаггүй эсвэл ганц нэг аялалд нь явчихъя нэг удаагийн аялалд явчихад болоо штэ гэдэг ийм бодолтой бол одоо миний харснаар бол тэгээ аялалтаа яваад баяртайгаа яваад өгдөг. Тэгэхээр одоо яг иймэрхүү төрлийн бизнес энэ салбарт ажиллаж байгаа маш олон эмэгтэйчүүд байгаа. Тэгэхээр бид нар хүний зүрх сэтгэлийг нэзэмдэж тий сэтгэлийн одоо юу гэдгийг татчихээж биеийн өөрөө наашаа татагдаж орж ирдэг ийм зүйл байдаг шүү дээ. Багаас маань Чингис хаан тэгж ярьдаг тий. Биеийн одоо татахын тулд сэтгэлийн татаа гэж ярьдаг. Тэгэхээр хүний сэтгэлийг нэгэнт одоо уургалцсан байгаа үед бол энэ хүн энэ бизнесийн талаарх ойлголтыг нь зөв төрүүлсэн байгаа тохиолдолд энэ хүн энэ бизнесээс явдаггүй, энэ бизнесийг хайдаггүй. Одоо би өөрөө тод жишээ авахгүй юу.
Би өөрөө тод жишээ нь яаж би одоо энд дурлаад байна вэ гэхээр амьдралын хэм маягаа өөрчилж чадаад байгаа. Өөрөөр хэлбэл би одоо хувийн эмнэлгийн эмч хүн өглөө ажилдаа гараад орой эрд хардаг. Тэгэл өглөө ажил орой гэр, өглөө ажил орой гэр, орой хоолоо идлээ унтлаа, өглөө ажил орой гэр, хоолоо идлээ унтлаа. Энэ амьдралаар та яг амьдрмаар байна уугүй юу гэдгээл өөртөө тавина. Асуултаа тавина. Та яг энийг хүссэн юм уу? Одоо хүний амьдралын нас чи ерөөсө цөөхөн штэ. Монгол хүний одоо дундаж наслалт 65-аас 73 гэж яриад байгаа байхгүй. Эрэгтэй нэг 65 орчим, эмэгтэй 73 орчим. Тэгэхээр яг энэ 70 насыг наслахдаа би яг юу хийх гээд байгаа юм бэ? Өнөөдөр та эрүүл мэндийн хэрэгчлөө, тий? Хийж бүтээхийн хэрэгчлөө, аялж амархын хэрэгчлөө, тий? Хүн цай сайхан зүйлийг хийх, тий? Хийлж ярих одоо юу гэдгийг хүмүүст мэдээлэл өгөх юм сайхан хэрэгчлөө танд байна уугүй юу? Та эндээсээ кайф авч гэнэ үгүй юу гэдгээ хүн өөрөө тодорхойлсон цагт аль цэг дээр байх уу, юу хийх үү гэдгээ өөрөө шийддэг. Тэгээ эндээсээ тууштай чанар гардаг. Хэрэг өөртөө ямар нэг хэмжээгээр амлалт өгчөөд амлалтаа биелүүлээгүй тохиолдолд яадаг вэ гэхээр би махбодоос одоо жишээлбэл нэг жишээ яриа л да хоёлагаас хүмүүстээс хэрэгцээтэй байх үднээс яагаад бид нар амлаад өөртөө ингэж би яг ингэн би яг тэрийг тэгнэ өглөө босоод одоо би намайг хичээлэн ч гэдэм үү те би яг энийг хийн гэдэг ийм амлалт өгчөөд хийж чадахгүй тохиолдолд юу болдгийм бэ гэхлээр хүний тархинд мэдээл очдог байхгүй одоо жишээлбэл би өглөө босоод дасгал хийх байсан ч унтаад үгүй. Тэнгууд бие махбод ингээл тухайн хүн өдрийн турштэй ингээл хэвийн ажиллагааны явагдал зүгээр л ингээл ажиллаа хийгээл гэртээ ирээл орой хоолоо идэл гэр бүлтэйгээ сайн хоолоо игээ сууж байгаа юм мөртлөө ямарваа нэг юм ингээд нэг дутуу юм шиг санагдаад байдаг. Тэг болохгүй бүтэхгүй байгаагүй ч гэсэн ингээд яана гэд ингээд бодоод байдаг. Тэр яадаг вэ гэхлээр бие махбодод кортизол гормон ялгараад тэр нь өөр юм стрессийг бий болгодог. Тэгээд тарих ямар мэдээллийг авдаг вэ гэхээр өө чи дандаа л тгий би хийгээл тэгдэг штэ. Тэгэл үгүй штэ болдгоо штэ. Дандаа л тэгдэг штэ. Дандаа л худлаа ярьдаг. Гэдэг ийм юмд тарих ингээд хурдгацаар зоо нэг амлалт өглөө те. Магадгүй хоолоо сайн гэсэн бол хоолоо сайгаал нэг 7 хоног за тэгэл идчихлээ. За ямар хамаатай гэж. Би угаасаа ингэдэг юм чинь. Би угаасаа л ингэдэг юм чин гэдэг юмд ингээд байлгачдаг учраас тэр байгаа байдал нь өөрөө буцаагаад стресс болоод идэг. Тэрийг хүн мэддэг байхгүй. Тэгэнгუთ нэг бас нэг юм зүйл байна. Хүн өглөө босоод яг л би 6 цагт босоод гүүнэ гэд зориг яатсан бол үйлцэн бол 6 цагта босоод гүүхэд өдөржин ингээд нэг гоё ингээд ирчвчтэй байдаг тийм. Өөртөө ихтэй. Тэгээ жоохон нойр хуржиж магадгүй л дээ. Тэгтэл ингээд амар ихтэй. Би өглөө босоо гүйтсэн шүү гэл тийм. Энэ л ахгүй юу. Энэ өөрөө дотроосоо баясах, дотроосоо өөрийгөө таашаалтай амьдруулах гэдэг чинь ерөөсөө өөрийгөө үнэлэх гэсэн. Өөрийгөө үнэлэх. Хин нэгэн хүнээр үнэлүүлэх яг үндэ биш аахгүй юу. Энд та мондагтэй гэж хэлүүлэхтэй гол нь биш. Хамгийн гол нь та өөрөө таашаалыг хүртэх. Энэ чухал. Тэгэхээр тууштай байдал гэдэг маань бид нар тууштай байдлын эсрэг талд туушгүй байх гэдэг маань буцаагаад бидний бие махбод тийм хортой байгаад байгаа учраас та нэгэнт өөрөө амлсан л бол би нэрээ хийн бүтээн гэсэн л бол хийж бүтээх хэрэгтэй. Тэгээ одоо энэ MLM-ийн талбар буюу энэ шүлжээний бизнест олон эмэгтэйчүүд орж ирдэг. Тэгээд яг хөө ингээд эргээгээд ингээ харахад тууштай байгаа хүн цөөхөн яг үндэ цөөхөн. Тэгээд ингээд нэг үзэл харчаал за яах вэ гэлтэй нэг ийм байдлаар олж хараад байдаг. Тэгэхээр энийг та өнөөдөр үнэхээр тууштай нэг юмд тууштай байж чадвал ямар ч салбар адилхан та мэрэгчлэн болоод ирдэг. Мэргэжилтэн нэгэнт болвол танд бүх юм нээлттэй юм шүү дээ. Бүх юм нээлттэй болж эхэлдэг шүү дээ. Тэгэхээр тодорхой хэмжээнд тухайн салбар дээрээ та дараа иж нэг 10-20 жил ажилласан байхад бол тухайн салбарт бол нэлээд нэр хүндтэй сайн болоод ирдэг гэж ярьдаг. Тэгэхээр та үнэхээр яг юмаа би энд байх ёстой юу? Энэ миний байх ёстой газар мөн үү? Энэ миний зам мөр мөн үү одоо яг үндэ те цаанаасаа заасан зам байдаг бол энэ би яг энэ замаар явах зөв үү буруу юу? Энэ миний зүрх сэтгэл яг энэгээр яв гээд байна уугүй юу? Тэ миний яг өөрийн үндсэн мөн чанартай яг энэ тохироод байна уугүй юу гэдгийг нэгэн л мэдээ тодорхойлсон бол тэрэн дээрээ тууштай байх хэрэгтэй.
би одоо юу гэдэг өнгөрсөн хугацаанд ингээд өөрийгөө бас ингээд дүгнэлт хийгээл ингээд харж байгаа юм л да. Тэгэхэд ингээд маш олон зүйлийг ингээд би ингээд хийж үзээд болоод ингэсэн зүйлүүд байдаг байхгүй. Тэгээд яагаад ингэж чинь вэ? Би ер нь яагаад юм тууштай биш байна вэ гэдэг ингээд өөр төрөө анализ хийгээд ингээд бодоод утсан чи яг ингээд нэг замаар ингээд яваад зүгээр хар ухаанаар ингээд ярихад те тэр одоо замын төгсгөлд нь миний ингээд хүрэх гээд байгаа нэг гой зүйл ингээд байгаа аахгүй. Тэгэнгүүт за ингээд тэр замаар ингээд явж итэл нөгөө зам маань ингээд бүдгрээд бүр ингээд тий ерөөс боломжгүй юм шиг ингээд хонглын үзүрт гэрэл харагдахгүй. Айгүйх ингээд саад партаанууд тэнгүүд энэ талд нэг ингээд жим харагдаад ирж байгаа байхгүй. Тэр харин жимээ цааталтаар миний хүрэх гээд байгаа газар айгүй ойрхон жим шиг те. Энэ урт замаар би ингээд явж яснаас энэ талд нь арай ойрхон жим шиг надад санагдаад. За ер нь энэ талаар нь яваад үзье. Тэгээд энэ талаар нь яваад үзсэн чинь нэр бас ингээд айгүй гоё явж яснаа дахиад нөгөөтг нь ингээд бүдгэрэл те. Гэтэл бас нэг өөр газар энэ илүү амрах юм шиг. Тэгэл ингээд нөгөө юу гэдгийг одоо оюутанч байсан ер нь ингээд нэлээ олон зүйлийг хийж болоод ингэснийхаа дараад нь хүн чинь яг боддог юм билээ л дээ. Би яг яах гээд ингээд тэ юм хийж үзэж оролдоод ингээд байгаад байгаа. Ер нь би энэ дундаас алинд нь амжилттай, алинд нь би амжилтгүй байгаад гэсэн. Гэт ингээд бодоод үзэж байгаа байхгүй. Тэгэхээр юу гэдэг одоо тууштай байна гэхээр яг л иймэрхүү одоо зүйлтэй ингээд тулгарч байгаа олон залуучууд байгаа хэл та. Яг ингээд аюу сайхан гэрэл гэгээтэй харагдаад ирж ирсэн аа. Нэг сард аюу сайхан байгаад хоёр дахь сар дээрээ бүр ингээд те. Хэвээ аюу сайхан юм явж ирсэн гинт доошоо унаал. Тэгэл бүр ингээд ямар ч гэрэл гээгүй, ямар ч нэг ирээдүггүй юм шиг энэ ер нь бүтэхгүй юм шиг санагдаад ирдэг штэ. Ер нь энэ ийм байсан ч гэсэн харахгүй байсан ч гэсэн тэр чигээрээ нүдэ анаад тэмтрээд явна гэсэн үг үү? Ер нь энийг яаж ингээд тийм мэдэж ингэж цаашаа явах вэ? Энэ зүйлийг бол ер нь бүх хүмүүс л давддаг бах тий. За. Тэгэхээр энэ айгу бас айгу чухал асуулт л та. Тэгэхээр энийг ярихын тулд эхлээд яг та өөрөө яг энэ замаар явах хүн мөн үү биш үгүй гэдгийг мэдэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл та магадгүй нэг мэрэгжилтэй болоод мэрэгжлээ сонгоод тэр мэрэгжил чинь таны яг хүссэн мэрэгжил мөн үү? Эсвэл хин нэгэн хүн эсвэл хин нэг хүн чи тийм болчихвол зүгээр шүү дээ ч тийм үү? Эсвэл аав ээж хүсэл ч юм уу? Эсвэл одоо хин байдгийн тийм хин нэг найзын хүсэл ч гэдэг юм уу тийм? Хин нэгний хүслийг та биелүүлэхийн тулд энэ замаар яваад байна уу? Гэдгийг эхлээд номер 1 мэднэ. Эсвэл энэ бизнес амар гоё штэ чи хийчүүл чамд аяа гоё штэ гэхээр нэрээ тийм үү би нэг хийгээд үзье. Тэгэхээр тэр хүнд одоо тухайн хүнд онцгой нэг юм чадвар хизээч хүмүүс давтагддаггүй. Тэр онцгой чадвар гэдэг байхгүй юу? Авиас гэдэг юм уу? Бүр ингээд цаанаас нөхсөн авиас. Авиас гэдэг чинь бүр ясанд нь тий ясандаа байгаа тийм мөн чанартай байхгүй юу? Тэрийг бол онцгой л хийдэг. Өөр ямар ч зүйлтэй тэр хүн дагуулдаг, ямар ч хүнийг дагуулдаг. Тэрийг л мэдэх хэрэгтэй. Яг тэр одоо чадвар нь үнэхээр окей би яг энэ миний үнэхээр хийдэг юм. Би яг л энэ зориулагдсан байхгүй юу. Гэтэ би өөрийгөө тэрийг амьдралынхаа турш ингээд өгөөсгцэн. Би одоо хизээч тийм болохгүй. Би хизээч тийм болохгүй гэсэн мөртлөө яг мөн чанартай тэр хүн яг тэрэнд ингээд зориулагдсан хүн байж болно шүү дээ. Тэ? Ур чадвартай ястаа ч юм уу. Тэгээ тэрийг ингээд нэгээд нэгэнд олоод харсан тохиолдолд тэр хүн ерөөсө тэрнгээр явхад бол супер. Ерөөсө тэр юун дээр хамгийн супер байх боломж өгдөг. Энэ бол цаанаасаа хүнд өөрт нь заягдсан нэг боломж ахгүй юу? Одоо хүн чинь энэ хорвоо ертөнцийн ямар нэг юм үйлийг бүтээх гэж ирж байгаа шүү дээ. Ямар үйлээ мэдэхгүй бид нар ингэж бидэрч явсаар хагаад ингээл 70 насаа өнгөрөөчөд байгаа байхгүй юу? Тэгээд ингээд яг нарийн дээр бол хийгээд байгаа юм шиг амьдраад байгаа юм шиггүй юм шиг. Гэхдээ яг миний хүсэл мөн үү биш үү? Би яг ингээд дотроос нь чин хүсэлтэй энийг хийгээд байна уу юу? Тэгэхээр үнэхээр чин хүслээрээ хийх нэг ондоо. За яг мэрэгжлийн эзэмшсэн юм чинь те яг нэг тэгэл хийдэ гэдэг хүн бол ингээл мөнгө олдсон юм шиг яваад завсраар нэг давхар ажил нэг хийсэн болоод тэгэл нэг ингэжээтэл нөгөө нэг 5 жил 10 жил 20 жил ч өнгөрчөөд байгаа байхгүй. Нэгдүгээрт хоёрдугаарт үнэхээр яг өөрийгөө мэдэрсэн хүн байж болно шүү дээ. Би нэр яг энэ дээр л авьяастай. Би нэрэл энийг ингэндэ гэд өөрийгөө одоо юу гэдгийг зүрх сэтгэл мөн чанараа мэдсэн тохиолдолд бол зориг хөдөлдөг. Тэр ирээдүйд харагдаад байгаа юм нь тэр төсөөлөл ирээдүйн мөрөөдөл гэдэг юм шүү дээ. Тэр чинь өөрөө тууштай байдлыг ингэж одоо юу гэдгийг өдөөж болгодог, өдөөдөг, сөдөөдөг.
тэр байдал руу тэмүүлтийг дандаа ингэж асааж идэг, бадрааж идэг, яг гал шиг. Тийм өрдөж идэг. Нэр би өстө нэр тийшдэг гэл нөгөө ирээдүйдээ ингэ төсөөлж хардаг штэ. Би нэрээ тэгчүүл өстө тийм. Тэгээ энэ төсөөллийн талаар бас айгүй их олон яриулдаг олон зүйл байна л да. Тэгэхээр энийг одоо хүн бүтээж бий болгосон тохиолдолд далд ухамсарт айгүй хүчтэй нөлөөлж чаддаг. Далд ухамсар нэгэн бичээс гараад ирсэн тохиолдолд эзэж тэр бүтэхгүй байна гэж юм байдаг. Тэгтээ тэргүй хорвоо ертөнц дүүрэн ад жаргал байна, хорвоо ертөнц дүүрэн баялаг байна. Энэ тэ их 7 тэрбум бүгдээрэнд нь хүрэлцээтэй юм тэ сайхан амьдрах, ад жаргалтай амьдрах энэ нөхцөл боломж бүгдээрээ байдаг байхгүй. Энийг зөвхөн хүн өөрөө ингээ хаалт тавьчаад байдаг учраас энэ нөхцөл байдлыг олж хардаггүй. Тэгэл магадгүй хин нэгний амьдралыг дуурайдаг. За нэг ингээл аав ээж ч юм уу хин нэг ингээл амьдрдаг юм чи би ингээл нэг амьдрахад болоодоо гэдэг юм байлаа. Ингэж өөртөө хаалт тавиад байдаг. Тэгэхээр ерөөсө чөлөөтэй сэтгэх хэрэгтэй, нээлттэй байх хэрэгтэй, өөрийгөө илрүүлэх хэрэгтэй. Одоо ялангуяа шүлжээний компани дээр ингээд ажиллаж байхад хүмүүс яадаг вэ гэхээр айгүйх нэгддэг. Одоо дуулдгийм үү, одоо амьдралдаа дуулж үзсэн үү, би ч дуулдгүй хүндээ гэдэг хүн дуулдаг. Тэ? Сайхан хүнтэй ярьж суудаг, сэтгэлээсээ инээж чаддаг. Би ястаа нэг дуугаа хүндээ гэдэг хүн чинь шал ондоо юм дүр зураг гарч ирдэг. Тэгэхээр бид нар юу ярьж байгаа гэхээр энэ ариас чадвар тэ дотроос ундарч байгаа энэ сайхан зүйлийг ингээд нээлттэй гаргах гэдэг нэг хаалт байгаад байдаг байхгүй. Маск зүүгээд идэг гэдэг юм уу да. Маск зүүчихэд идэг. Одоо бидний амьдрал чинь яг л тэр чигээрэл маск болчиход байна шүү дээ. Амар өртөө юм байж өрөө нуудаг ч юм уу. Тэг ингээл гэрээр нь дөрөн проблем багт чинь их ажиглалтай хүн шиг яваал. Тэгээд ямар шаардлагатай гэж тэгдэм тийм. Тэгэхээр ингээд нуусаараад дарсаараад хаяа дэлбэрдэг хүн байдаг. Эсвэл ингээ өвчнөд ороогдчихдаг хүн байдаг. Тэгэхээр байгаа юм байгаагаар л сайхан. Заавал би тэ юу гэдэг брендийн цөх барьж заавал би одоо юу гэдэг 5-7 хоног халахгүй шүү дээ. Тэгэхээр үнэхээр тэрэнд хүрсэн бол окей. Цаанаа асуудалтай байж ингээ өөрийгөө хуурах энэ ч яг хууралт байгаа байхгүй. Өөрийгөө хууран мэдлсээр байтал ингээд нийгэм итгэхэд 70 насны зааг дээр юм уу эсвэл одоо өхөл амьдралын тэнд очсон байхад буцаад эргээгээд хардаг гэж байгаа байхгүй хүн. Буцаад эргээ харахаар би яг юу хийсэн бэ? Юу бүтээсэн бэ? Би яг хаана тэ илүү их өөрийгөө ажиргалтай байлгах ёстой байсан бэ гэдэг энэ үед бол хүн их зүйлийг олж хардгаа гэж ярьдаг. Тэгээд хамгийн их тэ одоо эрдэнэс алт эрдэнэс байдаг газар хаана гэж асуухад ерөөсөө оршуулгын газар. Ягаад тэгэхээр тэнд хүн бүх мөрөөдлөө, бүх хүсчихсэн зүйлээ аваад тэ өөрийнхөө оюун бодолтой аваад тэнд орцсон байдаг. Тэгэхээр бидэрт бас агуу боломжууд байдаг. Тэгэхээр энэ яг зүгээр би өнөөдөр эмч хийжсэн бол өөрийгөө нээх үгүй юу? Би зөвхөн өөрийнхөө нарийн одоо мэргэжлийн салбараараа явах байсан баг. Тэ яг тэр мэргэжил дээрээ одоо магистр, доктор, PhD доктор тэгэл магадгүй дараагийн доктор юу гэдэг тэрнгээр л би чиглэнэх. А яг хувь хүний хөгжил өөрийгөө олж харах нэг хүмүүст өөрийнх нь үн цэнийг мэдрүүлэх тэ хүмүүст боломжийг харуулах энэ зүйл дээр би бол ажиллахгүй л байх байсан болов гэж хардсан шүү дээ. Тэгэхээр энэ гоё салбар. Зөв салбар. Тэгээд Билл Гейтс тэгж хэлсэн байдаг шүү дээ. Хэрэг надаа тэгээ бүх юм алдаад би дахин одоо юу гэдэг бизнес эхлэх боломж гарвал би network marketing буюу шүлжээний бизнесээр би эхлэнэ гэж одоо томчууд ярьдаг шүү дээ. Тэгээд Дональд Трамп хүртэл нөгөө охиныгээ анх нөгөө бизнест орж ирээ сургуулаад төгсгөт нь MLM-ийн талбар дээр яг шүлжээний бизнес дээр хэсэг хугацаанд ажиллахыг санал болгож ажиллаж исэн гэдэг ийм баримтж байдаг шүү дээ. Тэгэхээр хүн өөрөө хөгждөг. Тий? Энэ хөгжлийн аюул том талбар байхгүй. Үнэхээр энэ хүмүүс хөгжиж гэвэл өөрийгөө нээж задлаа би нэрээ энэ жоохон ирсэн амьдралд үнэхээр аж аргалтай байл гэвэл энэ салбар нээлттэй. Энэ салбарт боломж үзэндээ. Зөв. Одоо ингээд хүн өөрийгөө нээн илрүүлнэ, өөрийгөө таньж мэднэ гэдэг айгүй чухал байх гэдэг шүү дээ. Зарим хүмүүс яг үндэ өөрийгөө би яг юун тавьяастай юм, би юу хийж чадах юм гэдгээ ч мэдэхгүй дээ. Ингээл яваал ингээл амьдрал байдаг. Миний одоо найз ойр тооны найз нөхөд хүртэлгүй найз нь яг үндэ би өөрийгөө олохгүй яваад байна. Яаж би өөрийгөө олох вэ гэдэг байхгүй юу?
Таны хувьд одоо яг юу гэж зөвлөх вэ? Хүн өөрийгөө мэдхийн тулд өөрийгөө хинбэ гэдгийг юу чадах вэ? Юу мэдэх вэ? Тэ? Юу хийвэл бяз жаргалтай байх вэ гэдгийг хүн өөрийгөө мэдхийн тулд ер нь хүн яг яавал ер нь дэрээдэг вэ? Би бол тэгж олж хараад идэх штэ. Ингээд нэг тулсан амьдрал руугаа буцаад эргээгээд нэг ороод үзээрэй. Хүүхэд насаа бод, 10 жилээ бод, ихтэй сургуульд орсноо бод. Жишээлбэл одоо зарим хүмүүс ингээд гэртээ суух дургүй юм байдаг. Гадуур яваал тэнээл гэдэг те. Тэгэл ээж аав чи хичээлээгээ чи хичээлээ ингээд годамжны хулиган болох нь уу гэлтэй загнуулаад ингээд яваад байдаг штэ. Тэр хүн бол одоо миний харснаар айгуу хиймтэй хүмүүстэй нийтэж одоо магадгүй тийм урлагийнх ч юм уу эсвэл багш ч юм уу нэг тийм төрлийн байж магадгүй айгуу юм ярьдаг хэлдэг заавардаг те гэх мэт. Олон түмэн дундаа байх дуртай. Ингээ гэртээ суух биш те. Ингээл хүмүүстэй уулзаал яриад найз нөхдөдөө гадуур яваал ингээд идэг бол нэг юм нийтийн хүн болох те нийгмийн хариуцлагатай байдал юм байх юм хүн байд. Зарим хүн бол тэгдэггүй. Гэртээ ном уншаа суугаад эсвэл хүүхдүүд тэгдэг шүү. Хичээлээгээл гарах дурггүй, хүнтэй ярих дурггүй. Тэр бол ингээ бүтээлч хүмүүсээж магадгүй шүү дээ. Зургийн урлагийн аяастай ч юм эсвэл одоо юу гэдгийг өстой жинхэнэ эмчнэр, мэслийн эмчнэр ч гэдэг юм үү те хүн тэр юм аа л гээд. Тэгээ дээр нь гар хөлн бас юм багасаа нэг юм уран юм гэдэг цэмцгэр цэвэрхэн асгадгүй цутгадгүй шүү дээ тий. Айлын хоёр хүүхэд нэг нь хоолоо асгаж идэл нэг нь хоолоо асгахгүй цэвэрхэн цэмцгэр идээд идэг ш. Тэгвэл тэр юм нэг цэмцгэр байдал нь юунд хүрэхгүй гэдгийг ээж нар аягүй анхаарах хэрэгтэй гэж би харж байгаа байхгүй. Тэр хүүхэд нь яг ямар байна гэдгээс аваад аав ээж нь өөрөө анхааралтайгаар тэр хүүхдийнхаа чиглэлийн зааж хөөсөн ш. Чи яах гэж гадуур тэнээд байгаа юм ч гэдэм үү те. Чи бити тэгээдэ. Өөрөөр хэлбэл таныг битгий тэгээдэ, битгий ингэдэ. Чи эн чин буруу штэ гэж таны аав ээж ах トゥ хамаатан цаадаа ингээл болооч буруу штэ гэдэг байгаа юм чин зүв байж магадгүй. Тэрийг буцаад олоо хараарай. Тэр чин та өөрийн мэдлгүй хийгээд байгаа байхгүй юу? Өөрийн мэдлгүй таны өөрийн мөн чанар цаанаас чи ингээд гараад яваач чи хүнтэйгээ уулзаач тэгээд чи гэдэг байгаа байхгүй юу? Цаанаасаа тэгээд байгаа. Тэгэхээр өөрийгөө нэг буцаад эргээгээд харахад яг юун дээр та илүү нэрээ байсан бэ? Юун дээр илүү та байв? Юу гэж бол гэдээсэн бэ? Тэ? Өөрийн мэдлгүй та юу хийгээд байхад юу хийгээд байсан? Би хориглоод байхад юу хийгээд байсан бэ? Гэдгээ буцаагаад эргээд нэг хараад үзээрэй. Буцаад ингээ бодоод үзээрэй. Тэгээд тэндээс чи нэг юм бас гарч магадгүй. Бас тийм юм байна. Ингээ бодоод үзэхэд те. Тэгээд одоо ингээд юу гэдгийг за ингээд хүн ингээд өөрийнхөө дотоод руу ингээд за би ер нь ийм юм биш үү гэдэл ингээд бодоод үзлээ те. Нэг жижигхэн сэтгэлийн мухарт нэг жижигхэн ингээд оч хасчаад байсан чинь би ихтэй энийг ингээд хийж чадах уу ч юм уу те ингээд нэг өөртөө итгэлгүй байдал те. За одоо тэгэл надаас илүү ингээд мундгууд нь биш те. Би ямар одоо би ийм юм байна гингүүтээ ингээд гинт те тэрийг хийгээл ингээд явах гэхээр одоо надад бол яахгүй байх гэл ингээд өөртөө итгэхгүй байх байдал бас би байх байх л та. Ер нь ямар ч юм дээр өөртөө итгэл гэдэг зүйл бол асар чухал шүү дээ. Та энэ дээр яг юу гэж зөвлөх вэ? Хүн яг ингүүл яг өөртөө итгэлтэй байдаг гэдэг ч юм уу тийм. За ер нь бол яг өөрийнхөө зам мөрийг олцсон тохиолдолд бол танд яг тэр зам мөрөөр явахын тулд заавал одоо багш хэрэгтэй. Тасалжуулагч хэрэгтэй гэдэг. Бизнес тасалжуулагч гэж ярьдаг шүү дээ. Тренер гэж ярьдаг шүү дээ. Таныг дагуулж хөдөлж явах хүн заавал хэрэгтэй. Жишээлбэл тамирчин тасгалжуулагчгүй бол бас хэцүү шүү дээ. Яг тэрнтэй адилхан бизнес тасгалжуулагч заавал хэрэгтэй. Тэр салбартаа байх хэрэгтэй тэр хүн чинь. Тэр салбартаа бас өндөрлөлт хүрсэн байх хэрэгтэй. Тэр салбарын талаар тодорхой юм юутай амжилтанд хүрсэн тийм хүн байвал их сайн. Та эхлээд гаднаасаа заавал мотивацлагдана. Өөр арга байхгүй. Хүн ингэ шууд ингээд сэрэл хөслөн төрөөл ингээд хийнэхэд аяг хэцүү. Эхлээд ингээд тэр чинь ингээд унаж басаал унсныхаа дараа ёо ингээд өвдгөө шалбалчаал тий ямар хэцүү юм бэ гэж нөгөөдгөө хараал ингээд уйлдаг хүн зөндөө шүү дээ. Тэгэхээр унаж босох тоолонд чинь танд ингээд хүч өгдөг тий өрддөг таны ингэж асаадаг тий юм чинь ингэж хөдлөгдөг ийм хүн заавал байх хэрэгтэй. Ингээд тодорхой хэмжээнд энийг бол гадаад мотивац гэдэг байхгүй. Өөрөө тодорхой хэмжээнд энэ бизнес дээр ойлголттой мэдээлэлтэй болоод ирэхээр угаасаа дотроос юм ундардаг болоод ирдэг. Дотоод мотивац өөрөө ажилладаг. Ер нь гадаад дотоод мотивац зэрэг байвал бүр их сайн. Гэтэ ер нь бол явандаа бол заавал гаднаас ингэж мотивац авах шаардлагагүй болчихдээ. Өөрөө дотроо
ингэж яадаг байхгүй. Дотроос асдаг. Юуг мэдсэн учраас дотроос асдаг. Дотроос ингэж яадаг. Шатдаг. Одоо тэрний хийхин тул те одоо юу гэдэг чинь бүр ингээл хүсэл эрмэлз тэмүүлэл ингээ пэшн гэдэг чинь бүр ингээл те тэрлүү ингээл тэмүүлэл гэдэг тийм болоод эхэлдэг. Тэгэхээр тэхийн тулд заавал нэг юм юу байх хэрэгтэй. Тэгэхээр бити ганцаараа бас ингэж унаж босч яваараа энэ хол замыг туулна, хэцүү байх болно. Тэгэхээр нэг хажууд чинь заавал нэг зөвлөх хэрэгтэй, дэмжлэг үзүүлэх хүн хэрэгтэй. Зарим хүмүүс бол миний найз нөхөд намайг айгүйх дэмждэг байсан гэж ярьдаг штеп. Эсвэл одоо хамаатан цадан маань айгүйх тэгжээс урам өгдөг байсан, зоригжуулдаг байсан гэдэг. Урам зоригоор хүн дандаа юм хийдэг. Тийм болохоор тийм шаардлагатай байдаг. Таны хувьд одоо юу гэдгийг ер нь хэдий хэрэг хэмжээний хугацааны дараа яг өөрийнхөө дотоод одоо тэр мотивацаар өөрийгөө өрдөж бий болсон бай. Ер нь өдөө ингээд бас хугацаанд те яг ингэж ерөөсөө л би л ингэх ёстой юм байна гэсэн тэр бүр ингээд бүр эцсийн тэр шийдвэрийг гаргаад хин нэгэн мотивац өгсөн өгөөгүйгээр те зөвхөн өөрийнхөө тэр одоо хүсэл эрмэлзэлд хүрсэн те юу гэж бодоод байна би. Ингээ эргээд харахаар яг бизнес дээр бол нэг жил 2 жил юм уу гэж хараад байна. Тэгэхээр одоо MLM-ийн талбар дээр ялангуяа одоо магадгүй битэрийн нэвтрүүлгийг хүмүүс үзчихвэл шүлжээ хийдэг эмэгтэйчүүд бол 1 жил ерөөсөө тэр бизнестэй тисэж үлдээ. Тисэж үлдэхийн тулд таныг дагуулдаг тэ хөтөлж явдаг тренер байгаа. Тэрнтэйгээ хамтаа 1 жил, за зарим хүн 2 жил, яг хүнийхээ байдлаас олно л доо. 1-2 жил тисэд үлдсэн тохиолдолд угаасаа тэр хүн дархлааг бий болдог. Бизнесийн дархлаа гэж байдаг. Бизнесийн дархлаа бий болцсон тохиолдолд ямар ч асуудал гардаггүй. Сайн муугийг мэддэг, мэдлэгтэй болчдөг, чадвартай болчдөг. Дотроосоо би нэр ингэж явах хэрэгтэй минь арга зам, аргачлалыг мэдээд авдаг, технологиг мэдээд авдаг. Тийм учраас яваад эхэлдэг. Энэ зүгээр бизнес дээр ч гэсэн адилхан шүү дээ. Улсын байгууллагад орлоо гэхэд хүн яа ихний жил хэцүү байсан гэж хэлдэг шүү дээ, тий. Тэр дарамтлаад, энэ дарамтлаад, энэ дарга ингээд тэр ингээд миний хажуугийн хүн хүртэлтэй ингээд намайг ингээд шантааждаг байсан л гэж ярьдаг шүү. Тэгэхээр яг л нэг ихний 1 жил гэж яриул их зүгээр байна. Таны хувьд одоо баг удирдаад маш олон багийг удирдаад бас тэднэрт ингээд манлайлал болоод явж байгаа эмэгтэй шүү дээ. Тэгэд ер нь ингээд манлайлагч хүн ер нь өөрийнхөө одоо юу гэдгийг тэр өөрийгөө сургаж боловсруулах энэ зүйлээр нь хаанаас бий болгож хаанаас ингэж өөрийгөө одоо тэр араасаа дагуулж байгаа хүмүүсийнхаа урд өөрөө заавал байж тэднэртээ зааж сургаж явж байгаа тий. Энэ мэдлэг мэдээллүүдийг та өөрөө хаанаас авдгийг ер нь яаж өөрийгөө цэнэглэж явж байна. За зөв. Тэгэхээр манлайл бол айгүй өргөн ойлголт тий. Одоо манлайлагч гэж би өөрийгөө шууд бас хэлэхэд хэцүү. Тий. Яг уу манлайлал хийгээд явж байгаа. Гэхдээ яг манлайлагч болцсон уу юу гэдгийг бас мэдэхгүй байна. Би бол хувьдаа бол ер нь яг энэ онцгой манлайлагч боллоо гэхэд нэг 50% нь явж гэнэ л гэж би хардаг өөрийгөө. Их юм сурах хэрэгтэй. Манлайлагч хүн байнга тасралтгүй суралцах хэрэгтэй. Айгүй олон чанарууд байдаг шүү дээ. Одоо хүмүүсийг уриалан дуулах, мотивацлах, сэрэх, үе яй зоригжуулах тий. Одоо араасаа дагуулах, магуулах гэж их олон зүйлийг ярьдаг шүү дээ. Тасралтгүй суралцах, юм болгонд тий төрүүлж орох, өөрөөрөө биетээрээ үзүүлэх гэл ингээл. Тэгэхээр манлайлагчийн хувьд бол манлайлагч хизээ болтгоо гэхээр та багийг бүрдүүлээ багийг бүрдүүлсэн жинхэнэ гар зангидсан баг байгаа тохиолдолд та манлайлагч гэж өөрийгөө харах хэрэгтэй. Тэгэхээр манлайлагч яг энэ гарын 5%-тай адилхан би нэг жишээ зүйрлээд яриад үзье гэж бодож байна л да. Гарын 5%. Гарын 5%-ны аль хуруу нь бүгднтэйгээ харьцаж ажилтдаг бай. юм ба одоо чи ингэ бод та. Аль хуруу юм шүү. Эрхий хуруу. Тэ бүгднтэй ингээ харьцдаг. Өөрөөр хэлбэл эрхий хуруу бол манлайлагч аахгүй. Багаар бол 7 хуруу хэрэгтэй. Гэхдээ 7 хуруу эхний бизнес эхлэх үед аюу хэрэгтэй байдаг. Ялангуяа уламжлал бизнес эхлэх үед. За энийг хийн шүү, тэрийгээ хийн шүү. Одоо тэрийг одоо манайхан ингээ ялцуулаад tiin шүү, дэгийн шүү ингээ заадаг байхгүй тандаа. Гэтэ энэ бол бизнес тогтцсон тохиолдолд бол энэ хэрэггүй. Яагаад тэгэхээр ингээд хар хүмүүс энийг юм бодоо гэд ингээд хараад идэг.
Тэгэхээр бүх хуруу өөр ингэсэн үүрэгтэй. Үүрэгтэй шүү дээ. Энэ 5 хуруу тавлаа ондоо. Энэ хуруунууд ижил биш. Яг тэрнтэй адилхан таны багийн бүх хүмүүс чинь адилхан биш. Гэтэ бүгдээрээ тодорхой онцлогтой. Онцгой авиастай. Хамгийн гол нь авиасын нэг ажлыг эрхийн хуруу хийнэ. Бүгдэнтэй найрцдаг. Тэгээ манай ангаах ухаанд өнөөдөр эрхийн хуруугаа одоо тэг ославараар алдсан тохиолдолд бусад хуруугаар нөхдөг хүртэл тийм юм байдаг. Эрхийн хуруу маш чухал ахна шүү дээ. Ер нь бол хамгийн чухал. хэрэг бай тийм хүн зайлшгүй шаардлагатай. Тийм багц эрхийн хурууг бол энэ дөрвөн хуруу бас хэцүү шүү дээ. Тий. Тэгэхээр эрхийн хуруу бүгдэнтэйгээ ингэж харьцдаг учраас манлайлагч гэдэг нэрийн доор баг ажиллаж идэг. Багтаа вэжж манлайл бий болно. Гэтэ яг хуу энийг ингээд би шууд баг руу н оруулчлаа л да. Зүгээр хувь хүн дээрээ хүн өөрөө өөртөө манлайлагч авах хэрэгтэй. Нэг бид нар баг түрүү ярьсан те. Өөрөө өөрийгөө сэтгэжүүлж, өөрөө өөртөө зоригтой, мөрөөдөлтэй, хүсэлтэй, тэрэндээ хүрэх төлөвлөгөөлтөө, тактикта бүр алсын хараатай байна. Энэ угаасаа байх ёстой зүйл. Өөрөө өөртөө манлайл болж иж хүмүүсийг манлайлна шүү дээ. Тэрнээс ш нэг хүн гинтхэн гарч ирснэ. Өө би манлайлагч болно. Энэ хүмүүсийг би ингэж ингэнэ гэвэл тэрэн шиг үлгэр байхгүй. Тийм үү. Тэр бол бодлоо. Тэгэхээр та өнөөдөр эрхийн хуруу байх хэрэгтэй. Бүгднтэй нь зөв харьцаж, бүгднийх нь тий мөн чанар үнэт зүйл рүү н орж чаддаг. Дээр нь өөрийнх нь тий ааш шаврыг мэдэрдэг. Яавал тэр хүнийг 50 орхих уу? Яавал тэр хүнтэй хүй хай гэх үү гэдгээ мэддэг. Ийм л байх хэрэгтэй. Ингээд яг тэр хүнийхээ үгээр, тэр хүнийхээ өнгөөр ярилцах хэрэгтэй. Энэ болгоондоо үг хэллэгтэй, ондоо үгтэй, ондоо типтэй гэдэг. Хэв маягтай загвартай. Тэгээ тэрийг нь мэдэрхэл хэрэгтэй. Тэгээ Чингис хаан жинхэнэ манлайлагч шүү дээ манай. Тэгээ өвгдээдсэн. Яадгүй гэхээр өөрөө айгүй мундаг зохион байгуулалт хийдэг гэсэн. Бүгдэнтэй нь ярьдаг байсан, ярьж чаддаг байсан. Өөрийг харавцсан хүний хүртэл те өөрийнхөө багт оруулж исэн шүү дээ. Тэгээ тэн дотор мэрхэн харвааж, эрдэмтэн, те одоо сууднууд, бичгийн хүмүүс гэл их олон юм одоо юу гэдгийг тухайн одоо чиглэлээр оргил төрсэн ийм оюун ухаанууд байсан байна шүү. Тэдрийг бүгдийг ингэж нийлүүлж, зангидаж зөв зохион байгуулалтыг хийж чадчихсан. Агуу хүн. Тэгэхээр энэ цэвэр манлайлагч ах. Өөрөөр хэлбэл бүх хүмүүсийн болох зүйлийг, болохгүй зүйлийг хүлээн зөвшөөрдөг. Алдааг нь уучлж чаддаг. Хүлээн зөвшөөрч чаддаг. Ийм л хүн байна шүү дээ. Тэгэхээр бид нар ийм болохын тулд одоо илүү хөвч хэрэгтэй. Тий. Тэгэхээр за бүр ингээд Монгол юу руу ороод ирэхлүүл монголчууд бол эхлээд хүн болох ёстой гэдэг юм байна. Дараа нь монгол хүн болох хэрэгтэй гэдэг юм байна. Тэгээд дараа нь их хүн, эцэг хүн болох хэрэгтэй гэдэг юм байна. Тэрний дараа улс орноо төштгөх хэмжээний тийм манлайллын тийм юу бий болт юм байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид нэгдүгürt хүн болсон уу? Тэгээд дээр нь бүр монгол хүн болсон уу? Тэгээд дээр нь би үр хөвгтөө хүмүүжүүлж байгаа жинхэнэ их хүн болж чадсан уу? Гэдэг дээр өөрсдөн дээр үнэлт хийжээж дараа нь улс төр гэдэг юм одоо тий улс орон гэр бүлээ улс гэрээ засах ийм үйл рүү орох хэрэгтэй болоо гэж би өөрөө хаалж харддаг. Тэгэхээр энэ дээр бас яриа л үл дээ бас олон зүйл тий олон дууш том сэдв тийм болох. Тав дээр бол ерөөхдөө одоо сошиалар фейсбુકийн найзууд би бол таны ингээд байнга л хардаг л да. Тэгээд ер нь таны ингээд амьдралын хэвнэл хэв маяг надаас их сонирхолтой санагддаг. Ер нь та амьдралынхаа хэдий хэмжээний цаг хугацааг дасгал хөдөлгөөнд те хэдийр хэмжээний хугацааг ажилдаа ингэж ер нь энэ плансыг ер нь яаж зохицуулдаг вэ? Тий энэ талаар ер нь яриагаа те одоо энэ талаар асуугаад яриагаа ер нь төгсгöö гэж бодож байна. Бид нар бас нэлийн нэг мэдсэн чи айгүй удаа ярилцсан байна. Халуун яриа өрнөхөр тэгээд цаг хугацаа мэдэрдэггүй явцдаг шүү. Яг зүгээр би нэг амар тийм дэглэмд ороод те яг тэдэн цагт босоод яг тэгэл яг ингээл гэхээсээ илүү надаа ямар зүйл кайф өгч जैन тэрийг л би хийдэг. Одоо жишээлбэл зарим хүн та яаж ингээд өөрийнхөө ингээд те ингээд жинг бариад идэг. Яаж ингээд бариад идэг. Би учир зүггүй айхтар дасгал хийдгүү. Гэтэ хийх үедээ хийн л те. Одоо би йога хийх дуртай. Миний хамгийн одоо бас жин дээр ажилладаг юм маань би алхах дуртай. Зүгээр л гадуур алхдаг. Алхахад хүчил төрөгчтэй орчинд алхахад
хамгийн сайн өөх шаталт явагддаг байхгүй юу. Тэгэл ууланд алхах, гадаа тэг явах, алхах. Тэгэхээр алхахтаа жоох эрчимтэй алхацдаг байхгүй юу. Зүгээр л би одоо миний дасгал энэ л байхгүй юу. Яг хөө гэхдээ яг хөө зүгээр бүр ингээд булчин шүрмсдэг ажлыг бол арай жоондоо юмнууд хийн. Тэгээ зүгээр хүн энгийн л авах хэрэгтэй. Энгийн бежиж амьдрал нь өөрөө амар идэг байхгүй. Тэгэхгүй өөртөө ингээд том зориг тавьчихаар тэрэндээ хүрч чадахгүй нөгөө амлалтаа ингээд л ягаал яа гэж ингээд сэтгэлээр унаал ингээд идэг. Нэгдүгээр хоёрдугаарт заавал төлөвлөгөө байх хэрэгтэй. Тэ? Одоо төлөвлөгөөний дэвтэр хөтлөөд би яг үндэ 12 жил болж байна. Тэгээ төлөвлөлт заавал байна. Төлөвлөлтөй байж хүний амьдрал ингэж урагшилдаг. Тэгэхээр за өглөө босвол юу дуртайгаа ичидөө гэдэг бол уучлаарай одоо тийм нэг юм биш шүү дээ тий. Тэгэхээр заавал төлөвлөлт байх хэрэгтэй. Тэгээд байнга тасралтгүй өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. Унш, сонс. Би уншихаасаа илүү сонсох аягүй дуртай. Тэгээ YouTube дээр аягүй олон сургалтуудыг сонсдог. Тэ янз бүрийн тренинг сургалтуудад оролцдог. Тэгээд би сүүлд нэг тренинг сургалтанд сууж байгаа л да. Тэгээд тэн дээр Манлайл гэдэг хүний тодорхойлтыг их гоёор хэлсэн байдаг. Тэгээ би энийг бас хэлье гэж бодоод байна. Манлайлагч хүний тодорхойлтыг юу гэж хэлсэн гэхээр ингэдэм байна. Одоо бямба манлайлагч байхгүй юу? Бямбаг хин нэгэн хүн дурсаж зүрх сэтгэлдээ би бямбаг дурсахад л миний хамар шархирж нүдний нулимс гарч тэгээ зүрх маань ингэж хүчтэй цохилж энэ хүн надад нэрээстэй ийм л юмас нэрээ үнэхээр би энэ хүнд нэрээ талархаж байна гэдэг ийм олон хүн байгаа тохиолдолд та манлайлагч өөрийгөө үзэр гэдэг юм байна. Таныг бодож хүний хамар шархирж явах хэрэгтэй юм байна. Ингэж чадвал та жинхэнэ манлайлагч юм байна гэдгийг би бас тэр сургалтнаас сонссон л да. Тэгээд вау нэг олон тодорхойлт хэлээл ийм хүн манлайл тийм хүн манлайл гэсэн чинь юу лээ миний эргэн тойрон хитэн тийм байгаа л гэж бодогдчих бас сууж исэн. Тэгэхээр үнэхээр энэ та манлайлагч байвал те одоо бид нар ингээл яа ята нэрээ тэ Чингис хаан одоо Сүхбаатар тэ чой болсон яаж ингээл монголчуудыг хятадаас хүртэл ингээл ингэж чадваа гэж бид нар ингээд шархиж штэ бас энэ бол жинхэнэ манлайл ахгүй юу. Тэгэхээр ийм олон хүн таныг тэ бодож санаж дурсаж хамран шархирчл байвал та жинхэнэ манлайлагч юм байна гэдэг энэ одоо зүйлээр яриагаа өндөрлөө. Тэгээд та хаана байх дуртай тэр газараа л бай. Та юу хийх дуртай тэр юм зүйлээ л хий. Тэгээд тэндээсээ кайф ав тэрийг өмнө нь сэтгэлээсээ хий. Тэгээд хийхдээ гоё төлөвлөгөөтэй хий. Тэгээд танд арга барил чинь өөрөө мэдээж тэр газар байвал арга барил чинь байгаа. Ингээд л амьдрал үнэхээр сайхан. Тэгэл аж аргалтай бай. Өдрө болго аж аргалтай бай. Инээд баяслаар дүүрэн бай. Одоо тэр тэргүй бидний нийгэм өөрөө дандаа юм сөрөг юунд ороод ирсэн те одоо үнэхээр амьдрал хэцүү байна болохгүй байна гэж ярьдаг. Үнэхээр одоо тийм байна. Гэхдээ бид нар энийг яриад юу ч өөрчлөгдөхгүй шүү дээ. Хичнээн яриад хичнээн тонгочоод өөрчлөгдөхгүй учраас өөрийнхөө энергийг битээ тэгж те алд байгаа байдалтай баярл. Тийм үстэй. Одоо корона орж ирээгүй л шүү дээ. Тийм шүү дээ. Монгол дотор задраагүй л энэ. Гэхдээ эн чинь л аж аргад эзэн тий. Нэг нь энээс одоо хоёулаа ингээд сайхан суугаад ярьж чинь хинээсээ ч хайцгүй сайхан л шүү дээ. Энэ л аж аргад ахгүй. Тэгэхээр хорон бүрээсээ аж аргалыг мэдрэх. Энэ нь бол ерөөсөө амьдралын утга учир. Тэгээд таны таашаал чинь тэр өөрөө. Тэгэхээр ийм имийг олон бий болгож чадвал угаасаа манай улс орн ингээл хөгжиж байна. За маш баярлалаа. Тэгээд бидний урилгыг бас хүлээж авчтай хүрэлцэн ирсэн танд үнэхээр их баярлалаа. Тэгээд таны бас цаашдын ажил үйлсэд өндрөөс өндөр амжилтыг хүсээрөөе. За баярлалаа. Ингээд энэ ярилцлагаас бас хоёлаа хин нэгэн үнд те бас нэг гал оч ингэж асаач чадсан бол битэрийн бас энэ цаг хугацаа ярианы тий утга учир гарч байгаа маа. Тэгээд та бүхэндээ ч гэсэн амьдралдаа үргэлж баяр баясгалаар дүүрэн инээ төрөөр дүүрэн байгаараа гэдэг энэ зүйлээр бас энэ яриагаа өндөрлөө. Маш баярлалаа. Ингээд бидний ярилцлага 91.7 радиогоор 4 дахь өдрийн 20 цагаас цацагдах болно. За мөн 91.7 радиогийн химнэл хуудасаар цацагдана. За мөн хөтлөгч миний одоо Facebook хуудас за мөн Tubi гэд одоо Facebook channel дээр бас тавигдах болно. Ингээд бид нартай хамт байсанд баярлалаа. Дараагийн бичлэгээр хамтдаа уулзцгаая.